коронавирусын халдвараар өвчилж 718 мянган хүн эндсэн бол 12 мянган хүн эдгэрч эмнэлгээс гарсан байна. За та бүхэн мэдж байгаа өвчил 4 хоногийн дотор сая саяар нэмэгдэж өвчлөлийн тархалтын хурд эрчтэй одоо хിവэрэ байна. За 24 цагийн дотор 278 мянган хүн шинээр коронавирусын халдвараарч 6 мянга гаруй хүн одоо эмтсэн байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ байдлыг анхааруулж хэлэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага сүүлийн 7 сарын үйл явдал нь ямар нэгэн өвчин бидний аюулгүй байдалд нөлөөлж тогтворгүй болгож байгааг харуулсан эмгэнэлтэй сануулга дэлхийн даяар одоо боллоо. За COVID-19-ийн цар тахал манай ертөнцийг бол өөрчилсөн. За энэ үйл явц улс төр, эдийн засаг, соёл, нийгэм бүх одоо салбарын дэд үтсийн хөгжлийг бол одоо сорьж байна. Мөн улс орнууд эрүүл мэндийн тогтолцооныхоо давуу одоо сул талыг сануулсан, харуулсан ийм одоо үйл явдал бол боллоо. За цар тахлын эсрэг бэлэн байдал, цаг уурын өөрчлөлтөнд бид нэр хөрөнгө мөнгө зарцуулахгүй л үнэхээр бидний өмнө хэцүү хүнд үе тулгарх ийм одоо үе нөхцөл байдал үүсээд байна. Цар тахлын одоо үед эрүүл мэндийн байгууллагаас гадна бүх салбарын оролцоо одоо үнэхээр чухал гэдгийг саяын 7 сарын цар тахлын үйл явц бол харууллаа. Ихэнх одоо хүмүүс бол эрүүл мэндийг бол өртөг гэж үздэг боловч энэ бол үнэндээ хөрөнгө оруулалтаа. Ийм учраас эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулж эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг хангаж байж бид нар цар тахал болон дахин цаашд бидний өмнө тохиолдох олон одоо асуудлыг давж туулж чадах юм а гэдгийг бол онцлсан байна. Бид бүгд бол нэг гариг дэлхий дээр бол амьдарч байгаа учраас бидний аюулгүй байдал бие биенээсээ бол харилцан хамааралтай. Бид бүгд одоо аюулгүй болтол ямар ч улс орон хувь хүн бүгд одоо аюултай байна. За манай улсад байхгүй юм, тэнд байхгүй юм гэж ерөөсөө бодож болохгүй. Дэлхийн нийтээрээ нэг л одоо гариг ертөнцид амьдарч байгаа учраас бид нар бүгд одоо эрсдэлтэй, аюултай ийм одоо орчинд бол амьдарч байна. Ийм учраас бүгдээрээ одоо хамтын хүчээр хамтарш ажиллаж байж энэ цар тахлын одоо ард гарна гэдгийг бол дахин одоо уриалсан байна. За мөн нэг анхааруулсан зүйл бол бохир усыг одоо шинжлэх хэрэгтэй болж байна. Яагаад өвхөр сүлийн үед нилээд дэлхийн олон оронд бохир уснаас коронавирусын одоо халдвар гарч ирж байгаа учраас бохир усыг шинжлэх орчны эрүүл мэндийн асуудалд онцгой одоо анхаарал хандуулах шаардлагатай боллоо гэдгийг онцлон анхааруулсан байна. За 24 цагийн хугацаанд эмтгэхт 61 мянган хүн, Америк нэгдсэн улсад 56, Бразилд бол 60 мянган хүн коронавирусын халдварыг шинээр авсан. 24 цагийн хугацаанд коронавирусын халдвар бүртгэж байгаа дэлхийн 3 одоо ихний оронд бол орж байна. За манай хөрш Оросын холбооны улсад 24 цагийн хугацаанд 5244 хүн коронавирусын халдварыг шинээр авч 119 хүн эндсэн байна. Харин бүгд наримтлагчид ард улсад 120 тохиолдол шинээр бүртгэгдсэний 6 нь гадаадаас зөвөрлөгдөн орж ирсэн тохиолдол гэж үзсэн байна. За COVID-19-ийн талаарх дэлхийн одоо орнууд ямар арга хэмжээ авч байгаа талаар бол бид нар та бүхэн томилон танилцуулдаг. За Америк нэгдсэн улсын одоо хашил халдвар төвчин судлалын төвийн одоо захирал доктор Паучи хэлэхдээ коронавирусын эсрэг вакцин бол 50-60% одоо үр дүнтэй байх магадлал байна. Ийм учраас хэдийгээр бид нар вакцин гаргаж авлаа ч гэсэн нийгмийн аргуул мэндийн коронавирусээс хамгаалах бусад арга хэмжээ зайлшгүй одоо авч байх шаардлагатай. За үүн нь бол амны хаалт зүүх, гарын ариун цэврийг сахих, хүн хоорондын зай барих зэрэг энэ асуудлыг вакцин гарлаа ч гэсэн биднэрлийн амьдралын шин хэв маяг болж үргэлжлүүлэн хэрэгжүүлж байж коронавирусээс сэргийлж чадна гэдгийг бол бас хэлсэн байна. За мөн Америк нэгдсэн улсад COVID-19-тэй хүнд одоо өвдсөн хүний ийлцсийг одоо авч за энээсээ цаашдаа бол коронавирусын эсрэг биеийг гаргаж аваад эмчлэх ийм одоо хоёр технологийн шинэ аргыг нэвтрүүлж туршиж эхэлсэн байна. За манай улсын хувьд өчигдөр тусгаарлалтанд 359 хүн одоо шинээр орж 56 хүн гарч нийт 3046 хүн тусгаарлалтанд байна. За эдгээрт бол 32 эмч, 86 резидент эмч, 45 эмнэлгийн ажилтан тусламж үйлчилгээ бол үзүүлж байна. За 24 цагийн хугацаанд 119 тоот дугаард 125 дуудлага ирсэн байна. За шуурхай 119 аппликейшнээр Оросын холбооны улсаас нэг иргэн уцтаж коронавирус халдварын талаарх
мэдээл одоо авсан байна. За сэтгцийн эрүүл мэндийн 1800-2030 онд 17 хүн холбогдож зөвлөгөө авсан бол за 4 хүн одоо онлайнаар холбогдож сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой зөвлөмж зөвлөгөө авсан байна. За халдвар төвчин судлын үндэсний төвийн мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу. За 20 оны 8 дугаар сарын 7-нд Хүсүүтийн вирус судлалын лаборатори, Дархуул аймгийн салбар лаборатори, зоонозын өвчин судлалын үндэсний төвийн лабораторид нийтдээ улсын хэмжээнд 595 шинжилгээ хийгдсэн байна. За бүх шинжилгээнд коронавирус илрээгүй байна. За үүнд бол 7-р сарын 30-нд Сидней Улаанбаатарын онгоцоор ирсэн 264 хүний шинжилгээ. За 7-р сарын 12-14-нд Кабул Улаанбаатар Афганистанаас ирсэн цэрэг дайчид 57 хүний шинжилгээ. За 7-р сарын 25-нд мөн одоо Кабул Улаанбаатарын онгоцоор ирсэн 124 цэрэг дайчдын давтан шинжилгээ. За тусгаарлах ажиглах байранд тусгаарлагдсан 18 хүний давтан шинжилгээ. За энэ тусгаарлах ажиглах байран дээр ажиллаж байгаа эмч резидентийн мөн одоо тэнд ажиллаж байгаа ажилчдын 8 хүний шинжилгээ. За Алтан булгын боомтор орж ирсэн Ачаа тээврийн 26 жолоочийн шинжилгээ байна. За мөн Дорногов аймгийн замын үүд суманд манай зоонозын өвчин судлалын үндэсний төвийн явуулын лаборатори 4 хүний бүрэлдэхүүнтэй очиж ажиллаж газар дээрний шинжилгээ хийж байгаа. За энэ лабораторийн хийсэн газар дээр нь хийсэн шинжилгээ орж ирсэн иргэдийн 85 хүний шинжилгээ. За мөн одоо төмөр замын ажилчид 13 хүний шинжилгээ, нийт 98 хүний шинжилгээ нь тус тус коронавирус илрээгүй байна. За манай улсад нийт батлагдсан тохиолдол 293, үүнээс эдгэрсэн 260, халдвартын клиникэд 33 хүн эмчлэгдэж байна. За 31 хүний биеийн байдал хөнгөн, 2 хүний биеийн байдал хүндөвтөр байна. За 0-16 насны нэг хүүхэд байгаа, 14 настай. За нийт одоо халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдвартын клиникэд 56 хүн эмчилгээ ажиглалт хамтлалтанд байна. За мөн одоо халдвартын клиникэд ажиглан тусгаарлагдж байгаа нэг хүний биеийн байдал бол маш хүнд, эрчим тэмчилгээний тасагт эмчлэгдэж байна. За энэ хүнд бол 3 удаагийн коронавирус илрүүлэх шинжилгээ хийгээд коронавирус илрээгүй. Ер нь бол элэгний хатуурал энэгшилтэй, за бөөрийн дутагдалд орсон хавсарсан одоо бас уушгины хатгаатай хавсарсан одоо дутагдалтай ийм хүн бол эрчимтд байгаа. За энэ 7 хоног буюу одоо 8 дугаар сарын 1-ээс өнөөдрийг хүртэл нийт улсын хэмжээнд бол 3713 хүнд тандал судалгаа лабораторийн шинжилгээ хийгдсэн байна. За эндээс бол энэ шинжилгээг бол вирус судлалын лаборатори, Дархуулын салбар лаборатори, зоонозын өвчин судлалын үндэсний төвийн төвдөр нь ажиллаж байгаа лаборатори болон явуулын лабораториудад энэ 3713 шинжилгээ хийгдсэн байна. За энэ шинжилгээний дотроос нийт бол 1034 хүний шинжилгээ бол анхны шинжилгээ. Энэ 7 хоног тусгай үүргийн 4 онгоцыг хүлээж авсан. За өчигдрийн онгоцны шинжилгээ бол өнөөдөр орно. За 3 онгоцны онгоцоор ирсэн зорчигсод, мөн одоо замын үдээр орж ирсэн зорчигсод, за Ачаа тээврийн жолооч нарын шинжилгээ бол орж байна. За 2679 хүний шинжилгээ бол өмнө нь ирээд ажиглалт тусгаарлалтын байранд байж байгаа хүмүүсийн давтан шинжилгээ. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бол ийм үйл ажиллагаа явагдсан байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За өнөөдрийн мэдээлэл дууслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. Тэгээ ер нь бага насны хүүхдүүд өчтөр бид нар бас уртлынхаа хурлуудаар та нарт бас хэлж ийсэн. Ер нь бол риновирусын ханиад бага зэрэг бол байгаа. За энэ утгаар нь бол бас одоо нүд улаа, хамраас ус голжих, за зарим тохиолдолд бол бас гүйлгэх ийм одоо шинж тэмдгүүд бол гарч байгаа. Ийм учраас бид нар удирлийн томоогоос одоо урьдчилан сэргийлэх энэ зөвлөмж зөвлөгөөнүүдийг дагаад мэрэгжлийн одоо хүүхдийн эмчт бол үзүүлэх шаардлагатай. Тий. За өчигдөр гарсан одоо урьдчилан байдлаар зөвхөн шийдэж гэсэн юм.
Тий, өчтөрийн одоо арай бас шинжилгээний дүн гараагүй байна. А ер нь бол энэ хүний одоо зүрхний болон одоо ямар нэгэн гинтийн одоо юм болж байгаа гэдгийг бол тийм байдлаар бол цагдаагийн байгууллага бол ажиллаж байгаа. Мөн эрүүл мэндийн байгууллага бас ажиллаж байна. За энэ хүний хувьд бол 39 настай эрэгтэй. За тэнд одоо бүгд найрын туршид ард улс руу тээвэр нүүрс бол тээвэрлдэг. За өчтөр өглөө бол биеийн байдал тавгүй байна гэд машинда одоо хамт явж байгаа жолооч нартай хэлсэн. За ингээд хамт явж байгаа жолооч нар одоо эрүүл мэндийн эмнэлэг рүү авах замдаа бол гинт юм нас орсон. За ямар нэгэн хэмжээгээр одоо ил шарах сорив тийм зүйл бол байхгүй. А мөн одоо ковидын шинж тэмдэг байхгүй, зарим хэвлэлээр яваад байгаа юм шиг гэж өндөр халуурсан тийм тохиолдол ерөөсөй байхгүй. Халуун бол дандаа хэвэн байсан. За байнга одоо хил рүү гарч байгаа учраас хоёр талдаа бол коронавирус илрүүлэх шинжилгээ болон эрүүл мэндийн хяналтанд бол байсан ийм хүн байгаа. Ийм одоо харамсалтай хэрэг гарсан. За ингээ баярлалаа. Маргаашийнхаа ээлжит мэдээллийн цагаар иргэн уулзъя.